20 оны төсвийнгийн сэтгэлийн тухай ярьж байна л да. За энэ ковид талбайтай нэг гэдэг нь асуудал асууя. Дээд хороноос бас энэ аудит их ирсэн байна. За энэ эмчилгээний зардал яг кичнээ тэрбум төгрөг зарсуулсан. Вакцинд яг кичнээ тэрбум зарсуулсан. За амьсгалын аппаратанд яг кичнээ тэрбум зарсуулсан. За ПЦР аппарат одоо хүртэл байхгүй байна. Зарим аймагуд энд хэдийг зарсан юм. За тэгээд гадаадаас ирж байгаа улсуудын одоо зардал хоол байр гэдэгж байгаа тэднэр өөрсдөө төлж байгаа шүү дээ. Тэднэр яг хэдийг зарсан юм. Тэрийг тодорхой ярьж өгөөч нэгдүгээр. Тодорхой яг баримттай юу сонсомор байхын нэгдүгээр. Хоёрдугаар за эмнэлгийн ажилчдын одоо цайлангийн талаар ярьж байна л да бид нар. Үнэхээр энэ улсын их гурал засгийн газар арай хат үз сэтгэлтэй байна. Би эмчгүүний хувьд хэлье. 7-8 хоног жин бороонд орж явахдаа гэдэг эмхтэй улсад байж байгаа нэгэн ч очихгүй юм шиг. Ардмын нөхөд нойр холг ажиллаж байгаа шүү дээ. Сайд нь хүртэл очихгүй юм шиг. Юу гэсэн үг вэ? Сайд. Эрүүл мэндийн сайд нь очихгүй байх таадаг юм. Арай дэндүү байна шүү. Нэгдүгээр нэг бодлогын хэлсэн дараа энэ бодит байдал дээр юм тохирохгүй байна. Төсөв байн орон дараа. Яг нөгөө гүйсгэлээр цалинжаад юм гүйцэж байгаа юм шиг ярьж байгаа мөртлөө бодит байдлаар тийм юм байхгүй. Нойдлонгоос хойш урамшуул уршаадур аваагүй. Наад болч. Бүгдөө цалингийн зээлтэй. Цалин баг байна. Одоо Жорлунд гэхэд 100 тэрбум зарчаад Яманд 300 тэрбум зарчаад тэгэхэд энэ эмчнэр арай л бодохгүй. Улааны байшин гүшүүн 1 минут. Эрүүл мэндийн салбарынхаа анхаарахгүй болохгүй байх нөхөр. Гүйцэтгэлээр одоо бүх юм хангалттай юм шиг ярьдаг. Бодит байдлаар тийм биш байна. Ихэнх хэмлэгийн дарга нар илүү оронтой авчихсан. Тэд нэр цалин нийгэм даталд явж байна. Энэ аудитын энийг шалгах хэрэгтэй. Сонгуультай холбоотой оронтой нэмсэн байгаа. Зарим газар бүр иргэд оронтой илүү байгаа шүү дээ. Би сайд нь хэлээд юм ойлгохгүй гэнэ. Энэ дээр одоо ямар хариу өгөх вэ? Энийг асуух гэсэн. За, Чимдэг хүрл Баатар төсвийн байгууллагын дарга. За, байсан гишүүний хэлж байгаа асуудлууд би эрүүл мэндийн салбарт болохгүй мод би. Үүнийг засах гэж тэр эрүүл мэндийн салбарын шинжилгээг бол эхлүүлсэн. Зүгээр сансан хэмжээнд хурдтай явахгүй байгаа. Зүгээр үүн цаад болоод байгаа зүйл бол би энэ ковидын үеийн дарга хэмжээнүүд дээр хамгийн их анхаарлаа төвлөрүүлээд тэр салбарынхаа шинжилтээр их баг цаг зарцуулаад байна уу гэж зүгээр сайныг бодож байгаа юм. А уг нь бол яг энэ ковид үед энэ сая одоо бэйсэн гишүүний хэлээд байгаа шиг ийм алдаа дутагдлуудыг бүгднгийн засаад цэгцлээд авчих юм боломж юм байна. Уг нь энэ ковид бол эрүүл мэндийн салбараа бүрмсэн цэгцлээд авчих юм боломж гэж одоо харж байгаа л да. Тэгэхээр энэ дутуу хийгчээд байгаа, бухимд төрүүлээд байгаа юм бүгднгийн бол манай энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа шийдвэр гаргаж байгаа энэ хүмүүсүүд бол анхаарал тавьж ажиллах ёстой гэж бодож байгаа гэдгийг бол хэлээ. Тэгээд эрүүл мэндийн салбар дээр байгаа алдаатай буруу зүйлүүдэд бид нар зөв шийдэж явахгүй бол нэг буруу шийдэх юм бол нөгөө буруу замаар будаа тавьвал буцахтаа шороо тавина гэдэг шиг юм болох учраас бид нар энэ реформыг эрүүл мэндийн салбарын реформыг тэр бусад эрүүл мэндийн салбар өндөр хөгжилтэй байгаа орнуудын жишгээр шийдэхэр явахгүй явах нь бол илүү зөв шүү гэдгийг би бол энэ зүгээр онцолж хэлмээр байна. Их хурл бол шийдвэрээ гаргацсан. Олон жил тал талаас нь ярьж ярьж байгаа шийдвэрээ гаргацсан. Үнийг одоо үр дүндээ хэрэгжүүлэх шаардлагатай. Хэрэгжүүлэхэн дээр алдаа дутагдал байгаа гэдэгтээ бол бэйсэн гишүүнтэй санал нэг байна. Засах боломжтой. Ер нь дулааны бэйсэн гишүүн ээ. Манай энэ гишүүд хуралдаас идэвхтэй оролцож энэ анхааралтай ярьж ямаар байгаа. Энэ төсвийн залгын хэлтийн дээр юу төсвийн гүйцэтгэлийг анх хэлж хэсгийг хэлцэхэд бүх сайд нар оролцсон юм.
эрүүл мэндийн сайдаас асууж болно. Тэр үед яриагүй хилтгэлтэй ярьдаг сэдвийг одоо энэ төсвийн зарлагын хэлтэнд дэд хорооны танилцуулгаас асуулсан байна.